Ажлаасаа тараа явж байна. Одоо Yorkdale Mall, том mall орох гэж байна. MacBook авах гэж байна. Ер нь бол iPhone хэрэглэгч надад MacBook авах аягүй шалтгаан байна. Нэгдүгээр шалтгаан миний ажлын бүтээмж ихсэн. Маш их хурдан. За, би стрессгүй. Гуравт нь би хаана ч байсан газар ажиллаа хийж чадна. Дөрөвт нь би iMac-аа зарна. Тэгээд би MacBook авч iMac-аа зараад би мөнгөө төлнө. Яа, би тэгтээ энэ MacBook авъя гэж сүүлийн 7 хоног л бараг бодож эхлээл. Тэгээд ерөөсөө нэг бодсон чинь бодлоос гаргаа больчихсон. Тэгээ би шийдсэн. Одоо би авах гээ явж. Яа, надад угаасаа хэрэгтэй юм чинь яах вэ би. За, дэлгүүр рүү оръё. Одоо дэлгэрээ зогсож байна. За, хүн авчлаа. Энэ Dior-ын самбар их гоё таалагдлаа. Айгу. Оо, энэ хараа. Ямар гоё юм бэ? Яа. 9,000 piece for my. За, энд хүмүүс юм тест хийж үзээ. За, ингээд компьютер үзнэ. За, Сэрчээ Tesla сууж үзэж байна. Аав энд байна. Үгүй хаа өрхнөө? Одоо чи өөр энд харагдчих харж байна уу? Энэ нөгөө Йоо, энэ ямар гоё юм бэ? Дотроос нь сарнай гарч ирэх юм л та. Мм, Яг нөгөө нэг авчираа дандаа яг энэ чинь яхаа нөгөө толгой өвдөж жолоо ярихаар ингээд ячдаг байхгүй юу. Болчоо гарч ирж намайг авна. Би зөндөө барих юмтай. Одоо бараг 3 4 манай Балжиг ээж надад өглөө ажил дээр ирж юм авангаа надад юм гоё юмуд авсан гэдэг өмөд өгсөн. Тэгээ Балжиг гарч ирээд аваарай. MacBook-тэй хүн очиж шүү гэж хэлсэн чинь за гэсэн. Hi. Hi. Сайн байна уу? Сайн. Орох уу та? Ари. Тийм, оръё. Дахиад silver-ыг авсан гэж бодож байгаа. Space Gray гэх. Yeah, space гэсэн шүү дээ. Space. Яг гоо space. Яа, 16 инч нэлээ. Оо яна дэлгэцэн. Хм? За, 2 5 4. За, nice cancellation-тай. Чи Apple хэрэглэж бодохгүй хараа ерөөсөө. Би компьютер авах юм бол юу л авна? Windows. Оо, энэ бүр аягүй жижиг юм биш арай. Миний хэрэглэж байсан box нь хамаагүй жижиг юм байна. Болон цэвэрхэн юм байна. Таалагдж байна.